Цаашдаа төрийн үүргээ авах. Энэ боломжийг илүү ойрхон, илүү хялбар, илүү хурдтай олгохыг одоо цахим хөгжил харилцаа. New Монгол Академиас цахим ур чадварын үндэсний аяныг зохион байгуулж байгаа. За, энэхүү аяны хүрээнд бид бүхэн эхний ээлжинд нийслэлийн 9 дүүрэгт хүрч ажиллахаар зохион байгуулалтын ажлуудаа хэрэгжүүлээд явж байна. Одоогийн байдлаар бид бүхэн Сүхбаатар дүүргийн 1-ээс 20 дугаар хорооны иргэдэд цахим ур чадварын сургалтыг зохион байгуулад ажилласан байна. Удахгүй бид Багануур дүүрэгт хүрч ажиллахаар бэлтгэл ажлаа хангаж байна. За, энэхүү аян маань бол 2024 оны 7 сарын 11 хүртэл нийслэл Улаанбаатар хотод бол үргэлжлэх байгаа. Би энэ цахим интернетийн талааруудыг ашиглаж бас олигтой чаддаггүй тийм байдалтай байдаг байсан. Тэгээд өнөөдрийн энэ сургалт юугаар бол нэлээ олон ойлголтууд одоо мэдэж авлаа. За, өнөөдөр манай хороон дээр ийм Монголын талаар юу зөвлөгөө өгсөн дүү нартаа их маш их баярлалаа. Хэрэгтэй юмыг ойлгуулж өглөө. Одоо ингээ үүнээс хойш энэ ашиглаж явах юм байна. Юмнуудаа ажил юундаа хэрэгжиж явах юм байна. Ажил хөнгөвчилж явах өмнө маш их чухал ажил явд юм байна гэж ойлголоо.